За сайн бацхан уу залуусаа бүгдээрэнд нь яг одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа цаг үеийн мэндийг хүргэе. VolumePlus нь анх удаага ХЭДИИЙНБЭЭ нэвтрүүлгээ виртуал орчинд бас хийхээр болсон байна. Тэгээд United-ийн үргэлж төрүүлж алхдаг ах хэрэгчнэрийн маань хийсэн U&Me нэртэй энэ хөөрхөн ивентэд бас би орж ирээд байна. Тэгээд энэ дотор байгаа хүмүүстэй хэдүүлээ уулзаад ХЭДИИЙНБЭЭ нэвтрүүлгээ эцгээе. Сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Тэгээд бүгдээрээ тулан сууж үзээрэй. Баярлалаа. За сайн уу? Орой минь. За орой минь, орой минь. За. Нам тань да. Валентины минь. А, өөс Валентины минь үү? За, баярлаа. За, энэ зүүцэн байгаа шилээ дээр авсан байна. Энэ зүүцэн байгаа шилөө. Энийг чинь сайхан авсан. Энийг чинь шууд энэ энтэн үнээр хийж авчих юм зү, тэ? Тэг, тэг. А, за 20 доллар л авсан баг. Баа. За, энэ сүйтэн хосороо юу тус тусд нь авсан нь оо хосоор бүгдийг нь нийлүүлж хагаад авсан. За ямар брэнд вэ? Хэд вэ? Аа энэ бол хүн бэлгэлсэн. Энэ бол авсан. Бас тий. За энэ гутал айгаа гоё гутал байна. Хаанхын юу гэдэг гутал вэ? Энэ оо. Аа энийг би зүгээр шууд интернетээс зүгээр брэнд нь бол мэдэхгүй байна уу. Гайм хямпунтай авсан. 20-30 доллараар 20-30 доллар. За утас ямар утастай вэ Зака? Би юу утас iPhone 10-тай. За хэдэр авчлаа? Энийг за яг гарч байхад авсан да нэг тэр үедээ нэг 8-9-д олтол гэсэн баг. За за баярлалаа. Тэгээд оройг сайхан өнгөрүүлээрэ. Аа тэг юм удаа энэ hot dog байгааз. Аха. Hot dog бас. За хэдэр авсан hot dog? Hot dog. Аа энэ hot dog-ыг олвол амар урт хамгийн ингээд том hot dog нөхсөн надаа тэгээд. За. Энийг одоо 20 хэд байгаа нүгээр авсан да. Энд маш гоё залуу өгсөн тий. За за. За баярлалаа. Өрг сайхан өнгөрүүлээрэ. Тэгээд United-ийн банк төрүүлж алхдаг ах хэч нартайгаа бас банк хамтаагаараа. За. За баярлалаа. Баярлалаа. За тэгье. За. За баярлалаа. За баярлалаа. За сайн уу нэмээ. Хай сайн уу. Өрг сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан өнгөрүүлж байна. За ханаас холбогдож байгаа лээ. Ханаас бидний подкастинг нами байна. Аха тийм. Хаа одоо өөрөө яг хаана байгаа лээ? А UTV-гийн live stream дээр байна. А за за окей. За virtual event дээр байна. Окей. Одоо өмсөж байгаа цамцаа яг өөрийнхөө өмсөж байгаа цамцаа ханаас авсан бай. Амдараа юу? Тийм, амдараа. За, энэ тойрог дэлгүүрээс авсан подалк өмссөн байна. За, хэдэр авлаа? Энэ 10 мянга. За, өмд ханах юм дээ. Өмд энэ амбрела гэдэг дэлгүүр өгдөг шүү дээ. Тэндээс 60 мянгаар авчихсан өмд байна. За, гутал нь ханах юм дээ гутал бай. Утал конверсинг кейт байна. 150 мянга байлуу да. 150 мянга. За, шил зүүдэг бах. Тийм үү? Аха, шил зүүдэг. Хараач шил зүүдэг. Шил. Шилээ хаанаас авлаа? Шилээ хаанаас авснаа мартчихжээ. Оргил ямар юу чилээ? За, хэдэр авчлаа? 60 мянга хэвцээ байсан билүү? Харааны шил. Аха. За, утас ямар утастай? Утас iPhone 10. Хэдэр авсан бэ? Энийг хуучин used утас авч байсан. Тэгээд 800-800-аар авчихсан байна. За, ямар нэгэн аксессуарны юм байгаа юу? Эмэг ч юм уу? Бүгжтэй, бүгжнүүдээ мөнгөн зайваа маягаас авсан. Тэгээд бас used second hand юмнууд байгаа. Хэдэн бүгж нийт 10-20 мянга л байгаа. 10-20 мянга юм. Нийлээд нэг 30 ч юм уу, 40 ч юм уу авцаа байгаа хаа. 3-4 бүгж байгаа юм байна те. За баярлаа. Өрөг сайхан өнгөрүүлээрэ. Баярлаа. Өрөг сайхан баярлаа. Баярлаа. За сайн уу тэмүүлээ. Сайн уу. Өрөмэнд. Өрөмэнд. За ямар хувцастай байна дээгүүрээ? Аа би малгайтай байна. Малгайгаа. Аа Нью-Йоркоос
авчихсан 20 доллараар авчихсан байхаа Нью-Йорк байхдаа. За, гадуур цамцтай. Байна. Цамц болохоор Forever 21-аас авчихсан. Юнис дол 40 доллараар авчихсан байхаа. 40 доллар. Тий. За, өмд нь ямар өмд вэ? Өмд нь Timberland-аас авчихсан. Хэд вэ? За 60 долллараар авчихсан. За, гутал ямар гутал вэ? Энэ юу, Air Jordan Retro 3 Retro-тай өмсцсэн мэн. Хэд вэ? Юу, үнийн харин сандгүй юм аа, дүүгийн өмсдөг бүүцэн. Аа, дүүгийн сандгүй юм байна, тэ. Тийм, 200 авцай байгаа хаа. За, чамд ямар нэгэн аксессуар нь байна уу? Аксессуар байхгүй байна. Би бүгж эмиг зүдэг, гэхдээ өнөөдөр зүгөө хүлэн. За, утас ямар утастай вэ? Утас iPhone 10X дээ. За, хэдэр авчлаа? 2 сая 100 авчихсан. 2 сая 100. За. Тэгээд одоо ханаас олдож байгаа лээ. Одоо бид U брэндийн live office-с олдож байна. За, тэгээд үргэлж төрүүлж алхахдаг Unitel-ийн анх ихч нартайгаа хамт бас өнөөдрийн энэ ивентэд хамт байгаа чамд баярлалаа. Баярлалаа. Өрөг сайхан баярлалаа. Наг уурж оролцсон баярлалаа. За, баярлалаа. За, өрөө минь хоёлаа танилцъя. За, өрөө минь Харано гэдэг нэртэй байна. Нэрийн хин гэдэг вэ? Баяра. Баяра. За. Гэрээс олбогч нь уу? Тийм ээ, гэрээсээ. За, яг одоо ямар хувцастай байна? Чи надад хувцас танилцуулаач. За, гэрээ хувцастай байна да. За, ямар ямар хувцас? Тэгээ, ноосон цамц байна да. За, ноосон цамц нь хаанах юу гэдэг цамц вэ? За, ноосон ноолор цамц байна да. За, хидэр авчлаа. Энийс дээр аж цамц байна да. Ойролцоогоор. За, ойролцоо нь 50,000 болоо. За, өмд нь хаанхын өмд вэ? За, өмд мэдгүй гадуураас явж байгаа. Хидэр авсан бай. За, 35-40 авсан. 35-40,000. За, утас ямар утастай вэ? Nokia. Nokia-тай. Хидэр авчихсан. Яг тухайн үедээ бол нэг 50,000 авчихсан. 50,000 авсан. Гоё шүү дээ. За, Оймс тавчик юу тавина? А, Оймс тавчтай. За, ямар ямар Оймс тавчтай хэдэр авчихсан бэ? Ээ, зүгээр энгийн цагаан Оймс байна. За, Оймс нь хэдэр? 1500. 1500. За, тавчиг нь хаанхын тавчиг юм? Тавчиг, хэдэн тавчиг? Хэдэр авсан бэ? 5000. 5000 авсан. За, баярлалаа. Тэгээд Unitel-ийн бас энэ гоё ивентэд орж ирээд ингээд хамт байгаа чамд маш их баярлалаа. За, өрөг сайхан өнгөрөөрэй. За, баярлалаа. За, сайн уу Сэндрэ? Сайн уу. Өрөмент. Өрөмент. За, одоо яг өмсөж байгаа цамц юм уу, подол гэж юм уу? Ямар брэнд юм өмсөж байгаа вэ? Яг одоо виртуал ертөнцтэй юу? Үгүй үгүй, real. Миний биен дээр real ертөнцтэй юу? Аа, би яг одоо нөгөө Лешемон гэдэг нүник инэрлэг гэдэг охины хийдэг брендийн ноосон цамц. Тэгээд чинь хэд гэдэг үлээ? Юуны өмд юм бол гэхгүй. Цамц нь цагаан цагаан өмд. Аа, энэ чинь үнэ хэлдэг үлээ нэрээ? Аа, тийм шүү дээ. Цамц нь энэ чинь гээд Лешемоны цамц чинь 60-70-80 байсан юм болов уу? 60-70-80 хавцаа. Тийм, тийм. За, өмд нь хаанхын өмд вэ? Аа, өмд нь... Өмд нь хаанхын өмд гэнэ үү? Харж мэдэхгүй. Калиопи илүү энэ чинь. Тийм байхаа, эхлүүрийн нөгөө калиопи байгаас авчихсан санаа. Аа, за, хэдэр авчихлаа. Тийм, тийм. Бас нэг 100 хавцаалах, 100 хавцаалах тийм. За, цаг ч юм уу, буувч ч юм уу байна уу? Аа, өнөөдөр зүгээгүй, тийм хүмүүс. За, хутал ямар хуталт байна? Яг одоо Converse дээ. За, хэдэр авчлаа? Converse энэ бас бэлгэлжсэн. Дээр үү, тэгээд. Утас ямар утастай вэ? А? Утас ямар утастай вэ? Утас зүгээр iPhone 11 баха. Хэдэр авчсан бэ?
11 шттэй гэж. Бас гэтлээ нэг сая хэдэн зуун лээс баг. Сая хэдэн зуун. За. Тий, тий. За, өөр аксессуар нь юм байна уу? Яг одоо алгаа. За. За, за, баярлаа. За. Өрөг сайхан гүйцээ. Баярлаа. За. Баярлаа. Бай. Бабай. За, хай. Равиотли өрөөмөнд. Сайн байна уу? Сайн байна уу. Өрөг сайхан гүйцээ. Аа, сайхан, та сайхан өнгөрүүлж байна. Сайхан, сайхан. За, чи яг одоо ямар хувцас өмссөн байна? Би дэгүрээ бин тамирын цанц өмссөн. Адидас ээ. Хэдэр авчлаа? Бэлгэн дэрсэн. Бэлгэн дэрсэн. За, өмд нь ямар өмд байна? Энэ... Юниклогийн өмд. Тийм. Тэгээд... Тийм. Хэдэр авчлаа? Тийм, бас бэлгэн дэрсэн. Бас бэлгэн дэрсэн. За, гутал ямар гуталтай байна? Nike-гийн нэг кейт. Яг ямар гэдэг нь мэдэхгүй. Хэдэр авсан байна? Харахуу. Хэдэр авчлаа? Манай эмээгийнх. Эмээгийнх нь? Тийм, эмээгийн. За. Чаад ямар нэг аксессуар нь юм хүн байна уу? Байна. Юу байна? Нөгөө энэ хамарны пирсинг. За, хэдэр илгэцсэн бэ? Энэ манай нэг хамаатны эгч надаа бэлгэнд хийж өгсөн. За, утас ямар утастай? Утас. Утас iPhone-тай. iPhone хэд вэ? iPhone XR. Хэдэр авчихсан бэ? Энэ манай ээжийн бэлэг. Ээжээсээ бэлгэнд авсан. Тийм. За, баярлалаа. Тэгээд Unitel мэдээлэл технологийн салбарт байнгын төрүүлж авдаг. Тэгээд Unitel-ийн ах хэвч нартаа бас байнгын хамт байгаарэ. U-brand-ийн бас гоё төлөөлөл байгаарэ гэж сонсож байна. Тэгээд ориг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. За, сайн уу орой минь? За, сайн байна уу орой минь? За, өөрийгөө танилцуулаач. Наа бата гэдэг, Батмөр гэдэг сайн баяр охтой Батмөр байна. За. Би цаа хэдин бэ нэвтрүүлэхдээ оруулж байгаа яг одоо бичлэг явуулж байна. За, чи. Окей. Яг одоо ямар хэвчтэй байна? А, за, баярлаа. Ямар хэвчтэй байгаа вэ? Би одоо гэртээ яг энэ виртуал мэдээл энэ гейм дотор орж ирсэн болохоор гэртээ байна. Гэртээ байна. За. Гэртээ дээгүрээ нүцгэн байна. Дээгүрээ нүцгэн байна. За. Чи. За, доогороо. Доогороо. Тогор санда шиг юм уу юутай байна, оглаштай байна. А, за, оглаш хэдэр авсан бай, ханаас авсан бай. А, оглаш хороолтоос авч байгаа л нэг одоо тэрийн сан санахгүй байна. Ямар ч нэг хямдхан авсан. Хэд доллар? 15 20 морь мянга. За, тэгээд өмд бас байх байгаа юм уу те? А, өмд бол байгаа байгаа. А, за, өмд ямар өмд байна? Өмд нэг юу гэдэг лээ. Энэ энэ өмсөж байгаа өмд нь болохоор аавын өмд юм байна. Аа, за, аавынхын өмд. Тий, өөрийн яг өмд. За, утас ямар утастай байлаа Батмөр? Утас Samsung J7 гээд утас байгаа. Тий. Хидээр авчлаа. Анх гарч ирэхэд нь чичтэй. Ямар ч сан тэдгээс нэг 350 байна уу, 400 мянга авчихсан байна. 350-аас 400 мянга орнд. Тий, 350-аас 400 мянга. За, тэгээд өөр юм байна. Өөр зүйлт байна. За, зүйлт нь хамхи югдаг зүйлтэй. Аа. Чи одоо нэг хос зүйлт байт юм аа. Монгол брэнд юм тий. Тэгээ Монгол брэнд, Монгол. Одоо янз бүрийн одоо юу гэдэг юм бэл та нэг ямар ч нэг хос зүйлт байгаа. За, хідээр авчихсан бол 40-60 мянган орнд лсэн да. Тэгээ хасаар нь. За, за. Окей, баярлалаа. Тэгээд Unitel-ийн бас зохион байгуулж байгаа энэ гоё event руу орж ирсэн чамд баярлалаа. Тэгээд U brand-тэй бас маш таалагч байна. Аха. U brand-аас гоё үргэлж хамт байгараа. За, тэгнэ баярлалаа. Гоё төрүүлж чалахаа. Төрүүлж чадах заяа гэд. За. За, баярлалаа. Өргөсөн хөнгөрүүлээрэ. За, өргөсөн хөнгөрүүлээ. Баяртай.